Манай студиуд байгууллагын сурчлааны болон бүтээгдэхүүний танилцуулгын хэрэгтэй гэрэл зургийн бүхэл төрлийн үйлчлэгийг мэрэгжлийн өндөр түвшинд үзүүлж байгаа. Өндөр чанартай гэрэл зургийг бэлтгэхэд бид олон олон програмуудаар ажилладаг. Тэр хэрээрээ биднээс өндөр хүчин чадал бүхий компьютер шаарддаг байгаа. Сүүлийн нэг жилийн хугацаанд манай студи хамт олон Монгол брендийн компьютерийг ашиглаж байна. Бидний хүсэл сонирхолд нийцсэн энэхүү брендинг компьютерийг бид цаашд бас ашиглахаар төлөж байгаа. Могуул чанараар баталгаажсан нэг жил IT Zone компьютерийн их дэлгүүр.